Битүүний өвлөөнөөс шиний нэгний нар мандах хүртэл сүм хийдүүд вандан лам буюу лам бурхныг тахиж ном уншдаг. Учир нь лам бурхан битүүний шүн 3000 орчлонг тойрон айл бүхэнд зочилддаг хэмээн үздэг учир Монгол айл бүхэн гэрийнхээ хойморт бурхан залж идэ будаага өргөдөг юм. Лам бурханд залбирахдаа сайхан жил өнгөрлөө. Бидний ажил амжилттай сайхан байлаа. Ирэх жил мөн сайхан жил болох болтугай. Энэ бүхний лам бурхан танд даатгаж байна. Та гэр бүлийг минь сайн сайхан явхад тусалж дэмжээрэй хэмээн өргөл өргөж мөргөөд үүнийхээ дараа хоорондоо золгож сар шинийн баяраа эхлүүлдэг заншилтай. Мөн битүүний орой тотгон дээрээ мөс цагаан тос тавьж баруун хатвчиндаа алтан харган хавчуулдаг нь лам бурхан хүлэглэн ирэх лууст унд идээ зов бэлдэж байгаа нь тэр юм. Та бүхэн сар шиндээ сайхан шинлээрэй.